Эхнэрээ эмэгтэйчүүдийн үндэсний төв хоёр дээр одоо ингээд маммографийн шинээр аппарат суурилагдсан байгаа. Энэ түүнтэйгээ хамт бас хиймэл оюун ухаанаар оношлох тийм програм бас төрдөө суугдсан байгаа. Энээс хойш цаашдаа бол бас тэр програм нь ингээд үргэлжлээд явах байх гэж найдаж байна. Маммографи нь болохоор зэрэг хөхний хавдрын эрт илрүүлэг ба оношилгоо нь маш чухал одоо арай үүрэгтэй голлох шинжилгээ. Тийм учраас одоо бид нар болохоор зэрэг манай энэ аппаратын одоо онцлог давуу тал нь юу вэ гэвэл ер нь маммограф нь ерөнхийдөө одоо тийм өндөр даралтаар тий хөхийг одоо шахаж их өвчтөндөө бага зэрэг зовиуртай байдалтай байдаг. А манай аппаратын давуу тал бол тэр зовиурыг бол богинохон хугацаанд 3 секундэд дарна гэсэн. А юу нь болохоор зэрэг одоо байгаа бусад одоо уламжлалт аппаратууд бол дандаа 8 секунд дардаг байхгүй. 3 8 2-ын хооронд нэлээд ялгаатай байгаа. 3 секунд өвдөх нь 8 секунд өвдөх нь гэдэг чинь тэрэндээ л гол ялгаа байгаа даа. За. Ер нь бол өдрийн юу бол нэг бүр дор хаяж бол 20 үзэх боломжтой манайх бүрэн чадамжтай. Тийм болохоор одоо яг одоогоор нөгөө нийтэд нэг сайн танигдаагүй байгаа. Тэгээ бас жоохон байршлын хувьд жоохон хол байгаа болохоор зэрэг хүмүүс нэг сайн наашагаа хандаж чадахгүй байх шиг байна. А явандаа бол энэ бол энэ хандлага улам ихэсэх байх гэж найдаж байна. Улаанбаатар хотын хэмжээнд ялангуяа одоо хавдрын эмнэлэг дээр байгаа тэр олон тий маммограм шаардлагатай тэр хүмүүст бол манай эмнэлэг бол бүрэн нээлттэй одоо үйлчилж байгаа шүү гэдгийг бас давхар дамжуулъя. Овог нэр албан тушаал нь. За, миний нэр Соёл Эрдэнэ Эрдэнэ Эхнэрээ эмэгтэйчүүдийн үндэсний төв хоёрын дүр сонжлогын тасгийн эрхлэгч. Э Соёл Эрдэнэ. Э Соёл Эрдэнэ. Анагаах ухааны магистр. Бас ерөнхийдөө өвчтөндөө их зовиур багатай талаасаа юу яасан. Өөрөөр хэлбэл нэг одоо хуучнаар бол одоо ерөнхийдөө нэг 8 секундэд зураг авдаг бол энэ 3 секундэд их хурдан дараад хурдан авдаг өндөр чанартай. Тийм. Юм нь адилхан. Тийм. Тэгээ даралт маралт нь бол ерөнхийдөө адилхан, хугацаа нь богинохон. Тийм байл. Тэгээ энэ чинь ингэж хоёр талаас нь авчиж зураг авдаг тийм. Энд авах авахгүй эсвэл шийдэх гэдэг байж. Ерөнхийдөө тийм маммогийн хөхний байгаа. Одоо суучихсан байгаа. Нэг энэ сараас эхлээд явж байгаа. Байгаа юм зүгээр эрэлт тийм байгаа. Ирж байгаа л ирж байгаа. Ирж байгаа л. Энэ бол цаашдаа тэрийг бас бид нар юундаа тэр онцлог байна. Ер нь бол бүрэн боломжтой. Өдөртөө.